Хэрэглэж та бүхнийхээ шаардлагат нийцүүлэн дэд бүтц инженеринг компани Оросын холбооны улсын Арзамас брендийн усны тоолорыг худалдаалж эхэллээ. Арзамас нь олон улсын чанарын стандартад нийцсэн, сорон зон орны нөлөөллөөс хамгаалагдсан, мөнгөн бүрхүүлтэй тул нэн устгах шин чанартай. Арзамас нь 12 жилийн турш танай, таны өрхөхийн усны хэрэглээг найдвартай тоолно. Арзамасыг захиалах утас 9 тэгс 36 36. Дэд бүтц инженеринг компани.